Найзуудаа! Йоо, жоохон хоцорчлоо. Өө, 20 гүйц. Яа. А 20 гүйц таарсан. Барай байна. Тоо миний дээр шиг нөө. За, бади бади. Эй, за сайн уу. Зүгээр ирээч. Дүү нь ингээд ахлах юм боллоо шүү дээ. Тэр чанга чанга нийлдээ сургуульд оргиогоод байгаа нөхдүүдийг таних уу? Аа. Тэр жижигийг Нямбаяр гэдэг. Нөгөө нэг тэр өндрийг нь Дөлгөөн. Харин тэр Эршүү төхөн бол Сарнай. Тэр гурав зодооны урлагаар хичээлж байсан гэсэн. Гэхдээ тэр надад хамаагүй. Дүү нь бол нухан шүү дээ. Тэгвэл ахын дүү шалгаад үзээч. Аа. Тэгээ баха. Байз. Энэ бидний сургууль гэдгийг сайн сан. Хэзээ ч нэгдүгээр цогцолбороос орж ирсэн нөхдүүд манай сургуулийг базах ёсгүй шүү. Та бүхэндээ 2010-аас 11 оны хичээлийн шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Өнгөрсөн хичээлийн жилд манай ирээдүй зохицох сургуулийн хувьд ажил хөдөлмөр ундарсан, амжит бүтээл арвинтай сайхан хичээлийн жилийг үдлээ. Манай сургуулийн хоёр дунд сургуулийг амжилттай төгсөж, үеийн нөхдөөсөө сурлага хүмүүжлээрээ шалгарч ахлах сургуулийг зорин ирсэн нийт шавь нартаа энэ хичээлийн жилийн баярын мэндийг дахин дэвшүүлж та бүхэндээ сурлага, урлаг спортын өндөр амжилтыг хүсэн ерөөе. Ахлах сургууль гэдэг амьдралын нэг алхмаа хийж байна. Илүү та бүхэн хариуцлагатай, илүү зорилготой сурч, эрдэм номдоо илүү.